За, анкетын танилцлаа. Маргаашнаас ажилдаа орж болно. Амжилт хүсье. Цаг нар хамаагүй шаргуу ажиллана шүү, Дуламсүрэн. Баярлалаа. Дуламсүрэн, чи явна уу даа хөө? Захирлаа хаашаа юунд явах вэ? Юу гэнэ? Үр хүүхдээ авдаггүй юм уу? Танай хүүхэд чинь цэцэрлэгт явдаг үсттэй. Тийм л дээ. Гэхдээ ажлын цаг дуусаагүй болохоор хүнд зогссон. Одооноос хүүхдээ өөрөө авч бай за юу. Манайх цэцэрлэгийн болон бага ангийн хүүхдээ ээж аавуудыг 16 цаг гэхэд тараадаг журамтай. Нээрээ юу? Нээрээ юу гэж худлаа ярих вэ? Одоо хурдан яв, Дуламсүрэн минь. Маргааш би нэлээн эрт ирээд үлдсэн ажлаа дуусгачих уу? Ажил цагтаа л тарна. Тийм ойлгомжгүй байна уу? Өөр хамаатан садан руугаа яриад хүүхдээ цэцэрлэгээс нь авахуулчиж болно шүү дээ. За, гар гар ажлаа хий. Баярлалаа. Гончиглоосон өдөр дамжил захирлаа. Мм. Миний нэрийг бүтнээр нь хэлэхээр нэг л биш ээ. Гончиг, Лувсан, Жүгдэр, Намжил аль нар нь дуудуулмаар юм бэ те Золиг гэж. Ямар дажгүй газар ажилд орчихов. Одоо чи илүү бүтээмжтэй ажиллах урам зориг орж ийн шүү.